Сайн байцгаана уу үзэгчдээ. За өдөр буюу 12 дугаар сарын 13-ны өдөр Монгол Улсын ерөнхий сайд хүрэлцэх хугацаа Улаанбаатар хотын айл өрхүүдийн цахилгааныг тэгэлсэн. За үүнтэй холбоотойгоор Улаанбаатар хотын зарим гэр хорооллын айл өрх болон орон сууцнуудын цахилгаан тасарсан асуудал үүссэн. За энэ талаар бид албаны хүний яриас тодруулга авлаа. За өчигдөр цахилгааныг тэгэлсэнтэй холбоотойгоор зарим орон сууц гэр хорооллын айл өрхүүдийн тог цахилгаан тасарсан асуудал гарсан. За та энэ тал дээр тайлбар өгөөч. За өчигдөр ер нь бол нэг хэд хэдэн станц дээр гэмтэл гарсан. Гэтэ энэ маань станцын тоноглол гэмтсэн юм биш. Станцаас гарсан дамжуулагчийн маань дамжуулагчдаар ачааллаас хамаарад бол гэмтэл гарсан юм асуудал байгаа. За энийг бол түргэн шуурхай цагааллгүй гэмтлийн устгах ажлыг зохион байгуулж гүйцэтгэсэн байж байгаа. Цаашид ер нь гэмтэл гарсаар байвал ер нь ямар арга хэмжээ авах вэ? За өчигдөр засгийн газрын гаргасан шийдвэрийн дараагаар бол компани хэмжээнд шуурхай зөвлөгөөнийг зохион байгуулж хэрхэн ажиллах навьчсан төлөвлөгөөг компани хэмжээс гаргасан байж байгаа. За үүний дагуу бол бид 24 цагаар ажилладаг бригадуудын тоог нэмэх. За түүнд шаардлагатай машин механизмуудын бэлэн байдлыг хангах. Мөн аюулгүй нөөцийг шийдвэрлэх асуудлуудыг бүр наривчлаад тусгацсан төлөвлөгөө гаргасан. За энэ төлөвлөгөөний дагуу цааш ажиллахаар хэмтүүлж байна. Ер нь шийдвэр гаргахаас өмнө бэлтгэл ажил хийсэн байх шаардлагатай шүү дээ. Ер нь бэлтгэл ажил хангалттай ер нь хийж чадсан байсан уу? Ер нь бол өвлжилтийн бэлтгэл хангах ажил гэж зөвлөгөө хийгддэг байж байгаа. За компанийн хувьд бол өвлжилтийн бэлтгэл хангах төлөвлөгөөтэй ажлыг бүгдийг бүрэн хийгээд дууссан байсан. Иргэдийн байнгын залгаатай байдаг хөргөгч плетик цахилгаан хэрэгслүүд бол өчигдөр тог тасарснаас үүдэлтэй шатаж гэмтэл учирсан. Тэгээд энэ хохирлыг ер нь хэн барагдуулах вэ? Үнэхээр цахилгаанаас холбоотой ингээд гэмтсэн шатсан зүйл байгаа бол харьяа хэрэгч дүүчтүүд дээр 24 цагийн дотор хандаад манайх нэгжээс комисс ажиллаад энэ мэн цахилгаанаас бол гэмтэлтэй байнаг бол манай компани дэрийг хөрлийн нөхөн барагдуулдаг юм журамтай. Хэрэгчдийн цахилгаан эрчимчний төлбөрийг төрөөс дахаар шийдвэрлсэн байж байгаа. За энэтэй холбоотойгоор бол ер нь гэр хорооллын хэрэгчдийн цахилгааны хэрэглээ бол нэмэгдэх төлөвтэй, нэмэгдэх хандлагатай байна. За бид нэр энийг бол прогнозолж ажиллаж байна. За жишээлх юм бол өнгөрсөн онтой харьцуулахад гэр хорооллын цахилгаан ачаалал бол нэг 18 орчим хувиар нэмэгдсэн байна. За энэ дотор бол нисхийн армын чиглэлийн ачаал бол 54 хувиар. За зослон чиглэлд 31 хувиар. Орбит, толгойт, их нарны чиглэлд бол нэг 21 хувиар ингээд ерөнхийдөө бол ачаал нэмэгдсэн байж байгаа. За энэ ачааллуудыг давах бэлтгэл ажлыг дөрвөн хэлсэнчлэн тэр төлөвлөгөөний дагуу бид нар л зохион байгуулаад ажиллаж байгаа. За үүнтэй холбоотойгоор бас ард иргэдэд сэрэмжлүүлэг бас анхааруулга өгөх зүйтэй байх гэж бодож байна. За бид хүн бол бас хүмүүсийнхаа хэрэглэгчтэй бол бас халахалтай хандж байгаа. Учир юу вэ гэвэл ухаалаг зөв хэрэглээг эсвэл хяналттай хэрэглэх гэсэн юм контент ийм сэтгэлдлүүд бол сошиалоор их явж байна. Тэгээ энийг бол бид дэмжиж байгаа. Энэ бол маш зөв санаа санаачлага гэж бодож байгаа. За үүнтэй зэрэгцээд хэрэглэгчд маань нэгэнт гэрээ цахилгаанаар халаахаар шийдсэн бол бас энэ цахилгааны болон галын аюулгүй байдлыг хангасан байх шаардлагатай бас бүгдээр анхаарах хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ маань өөрөө маш хэрэгсэл үүсгэн шүү гэдгийг анхааруулж хэлж байна. За энд юу вэ гэхээр хэрэгчд маань хамгийн түрүүнд цахилгаан тоноглол халаагуурыг сонгохдоо бол аюулгүй тухайн тоноглолын өөрийнх нь аюулгүй байдлыг бас нэлээд сайн. Тэгэхгүй бол стандартын шаардлага хангаагүй буруу зүрх хийгдсэн юм байвал нөгөө л галын болон цахилгааны аюул үүснэ. Мөн өөрсдийнхөө тэр дотор монтаж болон оруулгын утасны даацад тохируулан тоноглоо сонгохгүй бол хит том халаагуур сонгосноос болоод нөгөө оруулгын утас маань шатах, дотор монтажны утас маань шатах ийм аюултай үзэгдлүүд бий болох учраас энэ дээрээ бас анхаарал хандуулж ажиллахгүй болохгүй шүү гэдгийг хэлэх байна. За мөн дээрээс нь өөрсдөө цахилгаан үзлэг хийж явах хэрэгтэй. Энд тэнд нь шалбарсан байх вэ? Энд тэнд нь залгаа орцсон байх вэ? Энэ бүхнийг хангаж цахилгаан тоноглоо залгаж ингэж ажиллахгүй бол энэ маань эргээд маш хэрэгслийг дагуулдаг болохыг бас анхаарай гэж
За Улаанбаатар хотын гэр хорооллын айл өрхөд бол орон сууцны тог тасарсан асуудал нь бол за цахилгаан түгээх станцуудтай ямар ч хамаарал үүдэлсэн. За мөн цахилгаан түгээх станцуудад ямар ч эвдрэл гэмтэл гараагүй. За энэ иргэдийн цахилгааны хэрэглээнээс шууд хамааралтай гэдгийг хэлсэн юм а. За иймд иргэдийг цахилгааны зөв хэрэглээгүй болгож ачаал үүсгэхгүй байхыг албаны хүн анхааруулсан юм а.